том албан тушаал, түүний хариуцлага, мөнгө, том бизнес гэдэг бол хүмүүсийн тийм байнгын далд зовёр төгшөөрт байлгадаг. Тэрнээс ангижрах арга бол тэр их бүх зүйлсүүдийг үл тоогоод тэгээд сэтгэлдээ ингэж зогсох. Сэтгэлчин бол гэгээн гэрлийн чанартай юм аа. Гинтийн хэрээр хэртцсэн юм аа. Тэр хэрийг чи арилгаж чадвал чи өнөөдөр бурхан бодод авална. Та даригч болж болно. Би бурханч болж болох нь шүү дээ. Миний өөрөө ядгалт. Би өөрөө олсон. Тийм учраас бусдын одоо энэ стандарт ус гэдэг би дандаа дэмждэг. Өөрөө өөрийнхөө замаар явж тэр яг тэр стандарт бус гэдэг надад их чухал том зүйл санагдлаа шүү нэрээч. Хайгаад байгаа бас нэг юмныхаа том хариултыг би танаас асууж боллоо. Өнөөдөр энэ ламч бай, бөөгнч бай, хинэнч бай нэг юм тулгаад байгаа байхгүй юу? Энэ чинь ийм байх ёстой. Чи инг чиний алхам чинь буруу байна гэдэг ингээ хүн болгон тулгаад байгаа. Хүн болгон чинь өөр хөв тавилантай. Цаанаасаа тэнгэрээс ягдсан тавилан өөр. Тэгэхээр өөр тавиланг яах гэж нэг хэвэн судах гээд